Бид нар ч одоо таг харанхуй хотод суух хэсэг тухай асуудал яригдчихэж байгаа шүү дээ. Тэгээ энэ 2.3 их 80 төгрөг гэдэг чинь юу вэ гэхээр 4-р цахилгаан станцын хэмжээний тэрний талтай тэнцэх. Өөрөөр хэлбэл 350 мегаватт хүчин чадал бүхий цахилгаан станц барих ийм их мөнгө байна. Маш их мөнгө. Тэгээ бид нар харанхуй суучгаад нэг баруун аймгийн зүүн аймагтай холбох гүүрэн дээгүүр тэгээд явж явах нь илүү одоо зугаатай юм уу? Тэр ийм их мөнгөний одоо дүн банк бүр алдсан юм шүү энэ манай их хэрэгчид. Ялангуяа нийслэл 14 мега төсөлж 14 мега үлгэр байсан тодорцсон шүү дээ. Одоо тэр төслийг ярьж байгаа хүн байгаа мó? Өтөр төрөг тэр ажлуудаа зогсоосон байх ихнээс нь. Тэрэн шиг одоо энэ 22 мега төсөл гих чи юу нь юу байна? Энэ нийслэл дээр ихнээсээ ингээ булаагаад илгээд чи нар дээр нь мөнгө угаах хэрэгсэл яваад байгаа юм биш үү гэдэг яриа яригдчихэж шít. Ерөөсөө энэ мега төслийн ард мега хулгай явдаг болцсон. Тэгэхээр дахиад тэр 21 мега төсөл хэрэгжүүлэх гэж байгаа гэж үзэх юм бол 21 мега хулгай явж явах вэ гэж айж байна.